Сайн байцгаана уу хүн төлөвчтэй. Өнөөдөр манай де факто нэвтрүүлгийн зочноор хас банкны гүйцэтгэх захирал Гүмэнжүвийн Цэвэгжүв оролцож байна. Гүмэнжүвийн Цэвэгжүв хас банкны гүйцэтгэх захирал. Цэвэгжүв нь Америк нэгдсэн улсын Колорадогийн их сургуулийг олон улсын бизнес ба мэдээллийн системийн чиглэлээр бизнесийн удирдлагын бакалавр, Америк нэгдсэн улсын Рэжис их сургуулийг санхүү нэгтлэн бодох бүртгэлийн чиглэлээр бизнесийн удирдлагын магистрийн зэрэгтэй өгсөн. Тэрээр Америк нэгдсэн улсын Сан Франциско хотод Restoration Hardware компанид хөрөнгө зохицуулалтын менежер, Bluefin Assets компанид санхүү эргэлсэн захирал, Америк нэгдсэн улсын Денвер хотод байрлах Wagner Equipment компанид хөрөнгө зохицуулалтын шинжээч болон олон улсын нэгтлэн бодогчоор тус ажиллаж байсан. Цэвэгжав нь 2019 оны 5 дугаар сарын 8-ны өдрөөс Хас банкны гүйцэтгэх захирлаар томилогдсон бөгөөд Хас банк болон Тэнгэр санхүүгийн нэгдлийн санхүү эрхэлсэн захирал, Хас банкны иргэдийн банк хариуцсан захирал, ерөнхий захирал, Хас лизинг компани гүйцэтгэх захирал, Тэнгэр даатгал компани төлөөлөл мэдрэх зөвлөлийн даргын албыг тус хашиж байсан. За сайн байна уу та. Энд өдрийн мэндийг. За баярлалаа. Хоёулаа өнөөдөр банкны салбарын тухай, ер нь улс орны эдийн засгийн тухай нэлээд дэлгэрэнгүй ярьмаар байна. Юуны өмнө өнөөдөр манай банкны секторийн байдлын тухай та өөрийнхөө одоо гол дүгнэлтээ хэлж өгнө үү? Ялангуяа тэр одоо зээлийн хөв бууруулах юм стратегийн ажил явагдаж байгаа энэ үед. За өнөөдөр Монголын эдийн засгийн нөхцөл байдал бас тийм таатай биш байна. Эхний хагас жилийн байдлаар эдийн засгийн өсөлтийн талаар мэдээлэлүүд гарсан. За тэгэхээр эхний хагас жилийн байдлаар Монгол улсын эдийн засаг маань 9.7% ахисцсан байгаа. Энэ эдийн засгийн бууралтын илрэл нь бол банкны секторт бол шууд хамааралтай. Банкны секторын онцлог нь юу вэ гэхээр барин нийт дотоодын нийт бүтээгдэхүүнтэй тэнцэхүйцэн юм том салбар байдаг. Тэгээ үүнтэй холбоотой бол яг ч арахгүй сөргөөр нөлөөж байна. За жишээ болгож хитэн тоо дуртагт бол зээлийн багц онгарснаас хойш 4% буурцсан. А дээрээс нийт хадгаламжийн доллар чих үзэгдэл бол нэлээх нэмэгдэж байна. Тэгээ одоо нийт хадгаламжийн 33% нь одоо доллар болцсон байгаа. Энэ ч гэсэн бас эдийн засгийн нөхцөл байдлыг одоо шууд илэрхийлж байгаа үзүүлэлтүүдийн нэг гэж бодож байна. За тэрнээс гадна одоо банкнд бол чанаргүй зээл одоо хамгийн чухал үзүүлэлт байдаг. Тэгээ чанаргүй зээл одоо эхний 8 сарын байдлаар 11.3% өрцсөн байгаа. Энэ бас нэлээд өндөр тоо байгаад байгаа. Тэгээ энэ чанаргүй зээл бол банкны ашигт ажиллагаанд бол шууд нөлөөлдөг. Цаагаараа бол хүүний зээлийн хүүнд бол бас нэлээд өндөр нөлөөлттэй ийм зүйлүүд байх юм аа. За тэгэхээр та сая асуулаа. Банкны зээлийн хүү бууруулах стратегийг сая их хурлаар батлагдсан. Энэ дөр бол хүлээлт бол нэлээд их байгаа. Бичиг баримт бол би бол танилцсан. Тэндээс юу харагдаж байна гэхээр ер нь бол зарчмын хувьд бол дандаа зүг зүв шийдлүүдийг бол тусгасан байлээ. Харин хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг нь бол өөрөө бас тодорхойгүй асуудал бас байгаад байна. За тэр дотроос юунууд би их онцлж хэлмээр байна гэхээр суур макро эдийн засгийн нөхцөл байдлууд бол нэлээд эерэг байх хэвээр. Тэгжээ зээлийн хөв бууруулах одоо ийм боломж үүснэ. За тэнд бол одоо эдийн засгийн өсөлт тогтвортой баймаар байна. Инфляц тогтвортой байх хэрэгтэй. Одоо ичний инфляц маш бага гарлаа шүү дээ. 2.5 тий. Яагаад бага байна гэхээр эдийн засаг маань өөрөө саарцсан болохоор инфляц бага гарсан илэрлээ. Тэгэхээр эдийн засаг өөрөө өсөөд эхлэхэд одоо бидний өмнө харж ирсэн 6-7% тий. За үгүй мэхэд бүр 20 оронтой тоонд өссөн тохиолдолд инфляц маань 1 оронтой тоонд барьж чадахгүй гэдэг үл их том асуулт байгаа та. За тэгээ ханшийн доктортой байдал бол ялангуяа Монгол улсад бол маш чухал зүйл. Эдийн засгийн байдал юм байна. Эдийн засаг энэ ковидоос болоо тий харьцангуй ингэж удааширж байна. Та ярьж ин одоо ихний 8 сард 9 сар 9% гэсэн юм тийм үү? Тэгэхээр эн чинь оны эцэгэд өнгөж ер нь эдийн засаг бол 9% хасах нэг л болно гэж яриад шүү дээ. Тэрийг тайлбар өгдөг гэж үзэж. За нилээ эдэн оны эцэгийн таамаглалууд гарсан байлээ. За таамаглалууд бол за хасах нэг гэдэг нь бол нилээ өөр баг. Ер нь хасах 2-оос хасах 3-ийн хооронд гарах болох гэсэн юм хүлээлттэй байгаа. За ийм нөхцөл байдалд банкны төр зээлийн хүү бууруулах тухайгаараа дэлгэрэнгүй ярьмаар байна. Банкны зээлийн хүү бол хэд хэдэн хүчин зүйлсээс хамаардаг. Түүний дотор хадгаламжтай холбоотой.
хадгаламжийнхаа татварыг нэмнэ гэсэн юм энэ талаар юу болсон бэ юу? За нэгэнд их үсэр ярьсан юм чи их үсэрийн талаар бас төрөг доллар нь хуваах нэг зүг байгаа та. А яагаад гэвэл Монгол улсын нутгийн төсөлт үйл ажиллагаа гэж төгрөгөр одоо бүх үйлчлэгүүд илэрхийлэгдэх ёстой. А зээлийн хүүч гэсэн бас мөн адил ингэснээр бас төгрөг маань өөрөө бас тогтвортой байх юм нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Тэгэхээр ковид үед бол Монгол банкны зүгээс бол зүв арга хэмжээнд авсан. Долларын долларын хадгаламжийг бууруулах талбаатай төгрөгөр гүйлгээнүүдийг хийх гэх мэт зохицуулт орсон багтаа. За доллар дээр нэмж одоо татвар авах гэдэг бол би бас хэр зохистыг нь сайн мэдэхгүй байна. Яагаад гэвэл хүмүүс бол хатгаламжийг илүү хөрөнгө оруулалт гэж хардаг юм бол гэж би хараад байгаа. Тэгэхээр тодорхой хэмжээний их үсэр байгаа, тэр их үсэрээ банкнд бол хатгаламж байршуулж байгаа. Тэгвэл тэрүүгээр бол өгөөж авч байгаа. Тэгэхээр доллар төгрөг гэдэг сонголт байгаа. Тэгэхээр ханш тогтургүй болоод тэгэхээр төгрөгдө итгэхгүйгээс болоод ингээд долларын хатгаламж руу явж байгаа. Долларын хатгаламж нь тэр 10% хүү авч байгаа шүү дээ. Долларын хатгаламжууд одоо нэлээд буурсан. Банкуд одоо долларын хатгаламжийг бол нэг 2.6-аас ер нь 4-ийн хооронд бол буулгацсан байгаа ялангуяа сүүлийн хэдэн саруудад. Тэгэд ингээд харахаар за одоо татвар авъя гэхлээр хатгаламж эзэмшигч нар одоо шийдвэр гаргах гэсэн. Би хаана хөрөнгө оруулах вэ? За тэгэхээр өөр ямар альтернатив хөрөнгө оруулалтын сонголтууд байна гэхээр Монгол харамсалтай нь тэр маш хязгаарлагдмал. За бараг байхгүй гэдэг хэлэхэд хэцдэг байх. Тэгэхээр гадагшаага одоо мөнгө өрсөх эрсдэл маш ихсэн гэсэн. Тэгэхээр гадаадын хөрөнгийн зах зээлээс одоо бонд худалдаж авах юм уу? Эсвэл бол официально судалдаж авах ийм төсөл байдал үүсч магадгүй. Тэгэхээр татварыгээр зохицуулах нь бас тийм зохимжтой биш байна. Тэгэхээр долларыг доллар дургүй доллар хэрэгтэй учраас ийм байдалд орчиход шүү. Дургүйтэй биш. А тэгвэл тийм байсаар байдал чинь төгрөгийнх нь хөрөнгө оруулалтын ишигэ шилжүүлэхийг зогсоох. Тэгээд энэ хоёрын яг хамгийн зөв баланс нь юу байх юм бэ? Сайн таны ярьсан айгууд байдал хоёрын хооронд. Зөв баланс бол гадаад валютын нөөц л байна. Гадаад валютын нөөц өндөр багцсан. Одоо ханш бол илүү тогтвортой байна. Монгол улсад одоо юу их харагддаг нь speculative одоо доллар худалдаа бол их байгаа даа. Одоо долларын ханш өсчихөж магадгүй гэдэг боломжлоод ч юм уу тий урчлаад тэг худалдаа бол тийг. Тэрнээс яг тэр хүнд бол яг долларын одоо хэрэгцээ төдийлөн байдгүй. Тий. Тэгэхээр нэг speculative stock market төр хүмүүс тоглолтог шиг долларын хадгаламж байна. Өөрөөр хөрөнгө оруулалтын хэрэгс болчиход байна. Тэгэхээр Монгол улсын валютын нөөц байна. Өндөр байх тусам энэ багасна. За тэгэхээр валютын нөөц өндөр байхын тулд яг хэрэг маш олон эдийн засгийн ярьж байгаа экспортынхаа хэмжээг нэмэгдүүлэх ёстой. Дээрээс нь экспорт төрөлжүүлэх нь бол зайлшгүй шаардлагатай. Тэгээд маш олон одоо гадаадын эдийн засгийн одоо бичсэн дүгнэлтүүдээр бол Монгол улс дэндүү уул урхаа дээр төлөвлөрсөн болохоор commodity price ямар нэгэн өөрчлөлт гарахад л эдийн засаг нь шууд нөлөөлдөг. Тэгээд шууд хааж нөлөөлөх нэг юм шүү дээ. Яг энэ утгаараа хэрвээ би доллар гадагшаага одоо уул урхаан гаса бусад бүтээгдэхүүнээр гадагшаага доллар олж чадахгүй тохиолдолд таны сайн ярьсан валютынхаа нөөцийн нэгэн бол алт ихээр авья гэсэн ийм концепц явж шүү дээ. 20 тонн хүртэл алт авч хэллээ тийм ээ. Нойдны энэ жил бол шүү том хүлээлт байгаа. Татвар энэ багасгасан. Энэ аль зэрэг ликвидний аль зэрэг зүв тактик юм бэ? За энэний үед бол тактикийн үед бол би зүг бах гэж бодож байгаа. Тий. Ялангуяа одоо Монгол улс алт тэнд үз ихтэй. Тэгэхээр зарим одоо уул уурхай орлогууд нь буурсан тохиолдолд заавал тэнд альтернатив сонголтууд байх хэрэгтэй. Тэгэхээр алтны ханш бол ер нь сүүлийн үед бол хамгийн өндөр зэгтээ хүрчихсэн байгаад байна. Гэхдээ яг ийм үед нь тэгвэл тэр алтны ялангуяа тэр Монгол банк хэдтийн банкнаас авсан тэр swap хилцэрийнхаа 2.5 орчим тэрбум доллар тийм ээ 18 сая байна уу. Одоо юаны мөнгө яваад шүү. Тэгээ энийг гуйгаад хойшлуулаад ахын хойшлуул ганц төлөхгүй юм. Тэг ингэснээр одоо ямар үр дагавар гарах вэ? Энийг төлчихвөл одоо алтны үн өндөр байгаад төлчих болдгоо бах та. Би дотроо юу гэж боддог вэ? Европ нэг одоо хувь хүн ч байна уу, байгууллага ч байна уу, эсвэл компани ч байна уу? Одоо Монгол засгийн газар ч байна уу? Энэ санхүүжилтийг айллах олон төрөлжүүлэх хэрэгтэй байна. Тэгэхээр Европ нэгэн санхүүжилтийн хязгаарлал болох юм бол дараагийн одоо бид нар бол нөгөө бэ төлөлгөө гэдэг шиг
BVGD төлөвлөгөөнд ер нь бэлэн байчих хэв. Тэгэхээр миний хувьд төрүүлжүүлэх хэрэгтэй. Тэгэхээр яах вэ гэхээр боломжтой үед бол алтаа борлуулах тэр механизмуд нь байж хэрэгтэй. Ялангуяа одоо emergency буюу яаралтай нөхцөл байдлуудад. Гадаадаас их хэмжээний одоо их үсрэг татах тийм боломжууд нь нээлттэй байх хэв гэсэн. Яг шаарлагдсан үед. За тэр нь бол одоо олон улсын зах зээл дээр бонд гарах боломжууд нь бэлэн байж хэв. За бусад улс орноос бас санхүүжилт авах боломжууд нь байх хэрэгтэй. Гэтэл аль болох нөгөө зах зээлийн жамаар амар байгаа. Тэрнээс ши одоо нэг хөнгөлөлттэй үе зээлж гэдэг юм уу. Эсвэл тусламжаар явах юм бол ер нь олон улс тэр нь батлагдсан шүү дээ. Тусламжаар явдаг юм бол ер нь доктортой зүйл биш ээ гэдэг. Тэгээд хүн гуугаал яваад байх юм. Тэгээд амь тасрах одоо мөнгөө олчтой тусдаач гээл. Тэгээд тэрийг тэдний юу хүмүүс ер нь нээс тасрахгүй байдаг сүүлийн 30 жил явж шүү дээ. Үнэндээ бол. Хүнээс хуйлг гуугаал нэг юм хоолоо залгуулаад тийм өртлөө тансаглаад хүнээс хуйлахгүй чи тэгээ тансаглаад байгаа байхгүй энэ төр засагч. Яг энэтэй холбоотойгоор хуйлаа банкны одоо энэ хүү энэ сайн тавь тэр ярьсан бүх асуулт нь хамгийн том нөлөө үзүүлж байгаагийн нэг нь бол төр засаг. Төр засаг эдийн засгийн хамгийн том тоглогч, хамгийн том ажил олгогч, хүмүүсээс татвар аваад дахин хуваарилт хийдэг машин. Тэгвэл энийг нөгөө өөрийнхөө бас л нөгөө ордог зарлага нийлүүлэхгүй дандаа зарлага нь өндөр болсны үр дүнд бонд гэдэг юм гаргацсан. Уг нь бондыг тэр ордог зарлагынхаа зөрөг нөхөд биш шинээр дахиад олз орлого олох тийм юмд оруулах ёстой шүү дээ. Тэгээд тэр маань ямар төвшинжийн ямар ч гэсэн гэл бондыг бондоор төлөөд яваад. Энэ хооронд энэ байдлыг та яаж харж байгаа? Ер нь яах ёстой юм бэ? Хизээ зогсох юм. Тэгвэл ер нь дандаа бондыг бондоор төлөөд амдруул яасын. Ер нь биччихвэл яасын. Ер нь дандаа ингээд өрийг өрөөр төлж амдрнаа гэж болохгүй юу? Уу би бол ингэж боддөг шүү дээ. Өрийг хэрхэн зарцуулахаас шалтгаална. За. Өрөөл хийж болно. Одоо хөрөнгө оруулалтын зорилгоор хийгээд тэр нь өгөөж өгөх юм бол тэрийг бол хийх боломжтой. Одоо санхүүгийн зах зээл бид нар ярьдаг leverage гэж ярьдаг төвшөрөг гэдэг. Тэгэхээр өөрийн гэсэн хөрөнгөтэй байна. Тэрийг хөшөөрөгдөөд одоо цогцтой харьцан бол 4-5 дахин илүү зээл аваад тэгээд тэрийг зөв хөрөнгө оруулалт хийгээд буцаагаад ашиг авчрах юм бол энэ байх ёстой механизм. А гэхдээ тэр бонд нь юун зарцуулах гэж байна гэдэг нь л одоо бид нар бараг хамгийн анхны бонд гаргасанаас бараг 10 жил одоо маргалцчихжээ шүү дээ. Өргөө юмд зарцууллаа. SQL одоо төсвийн алдагдлын урсгал зардлыг санхүүжүүлэх нь бол энэ бол зохимжтой биш. А том том үйлдвэрүүд төр хөрөнгө оруулалт хийгээ. Тэр нь ирээдүйн одоо экспортыг дэмжсэн. Усад орлого нэмдэг. Төрөө битэри ярьдаг. А валютын нөөцөө хэмжээ ихсэгдэг. Энэ бүгдэнд оруулах юм бол зөвлөлтөө. Тэгээ бондыг бондоор бол санхүүжүүлэх бол асуудал байхгүй. Том улс орны корпорациуд ч гэсэн том кредит лайн авчдаг. Хуцааны үед тэрийг үржлүүлэл явчдаг. Хамгийн гол нь мөнгөө яаж зарцуулж яана гэдэг нь чухал асуулт байна. За тэгж байтал чинь бондыг бондоор төлөөд яваад байхаар нөөц шулам үнэтэй болоод байх юм. Тэгээд тэр үнэтэй болоод байгаа яг одоо үнэлт дүнэлт өгдөг тэр institution механизм болохоор дэлхий дээр энэ санхүүгийн зэрэгжилтийг одоо зээлэх зэрэгжилтийг тогтоодог байгууллагууд биш. Энэ байгууллагуудын үнэлгээ манай Монгол улсад ер нь ямар хэмжээнд байдгийм бэ? Яаж үнэлдэг юм тухай хүмүүс ярьж өгөөч. Одоо дэлхийд хүлэн зөвшөөрсөн юм 3 компани байгаа. Fitch, Moody's, тэгээд S&P гээд Standard & Poor's-ын төвчлөл багтдаг. За эдгээр бол тухайн улс орны болон тухайн улс орнд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд зээлч зэрэглэлийг тогтоодог. Тэгээд хамгийн гол суурь нь бол макро эдийн засгийн нөхцөл байдал дээр хамгийн түрүүнд суурилж байгаа. Тэгэхээр Монгол улс бол 99 он байна уу 98 онд хамгийн анхны рейтинг авч ирсэн байгаад байгаа улсын зэрэглэлээс. Тэгээ эндээс харахад бол бид нэр хамгийн өндөртэй BB одоо бол бид нар B гэсэн ийм зэрэглэлтэй байгаа. За тэгээ хүмүүс ихэвчлэн энэ B гэдэг өнгөд ABCD гэдгээр бодоод оо B гэдэг чинь бараг дөрөв сурлагатантай адилхан юм байна. Өндөр рейтинг авцсан гэж бодоод байгаа. Яг ингэ зэрэглэлээр нарахаар B бол рейтинг нь өөрөө бол speak highly speculative grade гэж байна. Боё одоо маш их таамагласан одоо нэг талаас азаа туршсан гэдэг үү те. Тэгээ энэ рейтингүүд яагаад чухал гэдэг вэ гэхээр дэлхийд аваар маш олон хөрөнгө оруулагч нар байгаа. Хөрөнгө оруулагч нар ямар нэгэн одоо бонд ч юм уу хөрөнгө оруулахтаа энэ рейтингийг хараад тэгээд ер нь өгөөж нь тодорхойлч удаа. Тэгээд санхүүгийн хэдлэгээр high risk high reward гэж байгаа. Тэгээд эрсэл өндөр байх тусам өгөөж нь өндөр. А өгөөж гэхлээрээ
одоо бидний хувьд бол бонд босгож байгаа тохиолдол зардал гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нэр ийм өндөр эрсдэлтэй байхад бид нэр өндөр зардалтай хасаа харахгүй болчиход байна. Тэгэхээр энийг яаж айж маажмаар ахиулах вэ гэдэг нь бол бидний одоо бодох ёстой асуудал. Түр зас хийж шийдэх ёстой асуудал энэ бас компаниудын ч асуудал, банкны ч асуудал бүгдээ нийлж байгаа л энийг одоо шийдэх ёстой байна. Яагаад бид нэр тийм ер нь яач маагдгүй гэсэн зэр зэр илүү өгөөд байгаа юм. Яагаад? За нэгт эдийн засаг нь өөрөө их савлгаатай. Хоёрт эдийн засаг нь өөрөө төрөлж байгаа юм. Уул уурхад дээр л хөвчлэн одоо төвлөрсөн. А дээрэс нь урд төршөөсөө хит их хамааралтай. Ялангуяа дээр одоо бидний яриад байгаа нөө экспорт. Тэгээд ирэнгүүд одоо чинь хятадын арга авч байгаа арга хэмжээ бодлого ч юм уу эсвэл эдийн засгийн төсөл байдлаас шалтгаалаад манайд шууд нөлөөлчихдээ. Тэгэхээр одоо бид нар сүүлийн одоо 10 гаруй жил харлаа шүү дээ. Хамгийн өндөртөө дотоодын нийт бүтээгт 17 өссөн байх ч шээд тий. Багада 2-3%, за одоо бол бүр хасах 9.7 байх ч шээд тий. Савлгаатай. Тий. Тэгэхээр ковид үеийг яг хөө ингэ цэвэрлчих болно. Ковидын бусад үед бол 17-оос 2-ын хооронд гэж юм бол маш том савлга. Ягаад ийм савлгаатай байна? Тэгэл төрний хилдэг дэндүү экспорт руу одоо зөвхөн уул уурхаар байгаа чиглэлсэн төрөлжүүлж чадаагүй. А дараагийн нэг чухал зүйл бол энэ усын төсөв багт. Энийг ч гэсэн одоо Moody's, Standard Fitch-ийн бүх тайлангууд дээр нь байдаг. Засгийн газар нь хэрхэн өөрөө одоо энэ төсвийн алдагдлыг удирдах чинь нийт үрийнхээ удирдлагын стратеги хэр зөвхөстэй хэрэгжүүлж байгаа гэдэг бол ингээм байн онцлогтой. А дээрэс нь ус төрийн тогтвортой байдлыг бас онцолж оруулж байгаа. Тэгээ энэ бүгд ингээд орно. За тэрнээс гадна одоо хүс үсээгүй Монгол улс маань дэлхийн зах зээлийн санхүүгийн зах зээл нэг хэсэг болцсон. Тэгэхээр бас бусад иргэн тойрон ус орнд юу болж байгаа ч их чухал гэсэн үг. За тэгээд та түрүү ярьж байгаа шүү дээ. Улс төрийн тогтвортой байдал төсөв гэдэг. Тэгэд энэс чинь хамаарад манай зэрэглэлч өөр болоод байна. Тэгээ би өнгөрсөн 7 хоногт манай зэрэглэлийг нэг дахиж тогтоосон гэж сонссон. Энэ тухай ярь. Тий. Энэ дээр Fitch өнгөрсөн 7 хоногт Монгол улсын бонд гаргах дээр зэрэглэл гаргасан билээ. Тэгээ бас B гэсэн зэрэглэл одоо өгсөн. Төрний хэлдэр бас л нөгөө highly spec. Өмнө ямар байсан? Өмнө бид нар B дээрээ байсан. Тэгээ түүхэн хугацааг харахад 98-аас хойш яг тэр оргил үед 11-ээс 14 оны үед бид нар BB гэдэг байсан байдаг. Сайн гэсэн үг. Араа илүү. Араа илүү. Тий. Гэхдээ тэр нь бас их сайн биш. Би одоо ингээд үзэгч цагалттай гэж магадгүй гэдэг ингээд аваад ирсэн. За тэгэхээр одоо бид нар бол одоо ингээд B гэдэг энэ зэрэгэл дээр явж байгаа. Highly speculative, high credit risk. Хамгийн оргил үедээ бид нар BB хасах байсан. За. Ялгаагүй speculative substantial credit risk гэж. За энийг одоо олон улсад хөрөнгө оруулагч юу гэж үздэг вэ гэхээр зарим нь болохоор high yield bond гэдэг өндөр өгөөжтэй, зарим дээр болохоор junk bond гэж. За junk bond-ыг муугаар орчуулах юм бол хог эсвэл шаардлагагүй гэсэн юм. Энэ ногоонууд нь болохоор ногоон шарууд нь болохоор яг investment grade гэдэг. Тэгэхээр бид нэр ус орно яаж энэ investment grade руу орох вэ? Орох вэ? Тэгэх юм бол бид нарын бонд босгох хүүн багасна гэж хэлж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хүүгийн тухай ярих буюу coupon гэж ярддаг, yield гэж ярддаг, тийм ээ. Бонд гаргаж байгаа тал нь coupon цуг гаргадаг, тийм ээ. Одоо би танд энийг авах юм бол одоо жил тиймийг өгнө гэдэг бичиг байна шүү дээ, тийм ээ. Одоо 10,000-аар ч юм уу, 100,000-аар ч юм уу доллараар заацсан. Өөрийн купюр байх нь шүү дээ. Тий, тэгэхээр яг тодорхой байдал тохирсныг хүү өгөөд шүү дээ, coupon өвшин, тийм ээ. Тэгэхээр зээлээр төлөөд байхаар хүн ингээд логикоор бол ингээд нэмэгдэл яваад байдаг. Монголд хучин бид нар 3, 4, 5% энэ төр бонд босгож ирсэн бол одоо бараг 10 руу дөхөж байгаа. Тэгэхээр энийг ингээд одоо сайн тэр фичинг хийсэн үнэлгээгээр одоо гарахаар манай бондыг та хэдэн хувь гэж бодож байна? Одоо 10 болох байх. Энэ тухай та саналаа хэлээч. За ингээд түүхэн статистик харахаар ер нь нэг 6-аас 11-ийн хооронд байгаа. Тэгэхээр би нэр Монгол улсад биш. Яг иймэрхүү рейтингтэй байдаг улс орнуудад л ер нь бол энэ хавцаа байгаад байгаа. За, энэ нөхцөл байдалд би аах юу таамаглажсан юм бэ? Би нэг 8 хасаас 9-ийн хооронд болоо гэж би зүгээр таамаглаж байсан. Тэгээ сая бас нэг зарим нэг хүмүүстэй санал солилцож байхад энэ ковидын үеэс болоод улс орнд бол ликвидити нэлээ их байна. Боёо одоо хөрөнгө оруулалт илүүдэл бэлэн мөнгө тий хашааш оруулах бэлэн мөнгөнийх нь хэмжээ нэмэгдсэн байна. Тэгэхээр тэрнээс бас шалтгаалаад хүүн
бас нэг 7-8 руу ч юм уу байх нэг тийм магадл байж магадгүй юм шиг байна. Тэгэхээр бас би төрүүний хэлээдээ өнгөрс төрүүний одоо шин масалай бонд гэж төлжигдсэн ш Чингис бонд гэдэг. Тэр үед хэрвээ одоо яг энэ ковидын дараагийн үед гаргаж чадах юм бол хойтон бид нар 800 саяг байхад төлөх байх. Энэ үед гаргаж чадах юм бол бас харьцангуй хямд хаах боломж байгаа юм байна. Ягаад гэвэл ковидос болоод нөгөө мөнгө бэлэн мөнгө их байгаа юм байна гэж. Тэгж харж байна тийм. Тийм боломжууд бол байна. За тэрийч манай засгийн газар нэг алдахгүй байна. Өөр сонголтгүй ч байх бас тийм. Тэгэхээр засгийн газар нь ингээд бонд аваад байхаар мөнгөний засгийн газар мөн дотоодын зах зээл дээр бонд гаргана гэж ярьж байгаа. Тэрийгээ тэр блокчейн механизмаар гаргаад тэгээд тэрийг хуучин засгийн газрын бондыг дотоод засгийн газар л авдаг байсан бол одоо хувь хүмүүс компаниуд авч болно гэж хэлж байгаа. Тэгэхээр ямар санаа зовж ийн гэхээр засгийн газар чинь бонд гаргаад хувь хүмүүсийн мөнгийг авснаар нөгөө энэ саван дотор байгаа мөнгө чинь засгийн газар өөрөө татчихлаа шүү дээ. Тэгэхээр наад банкуудад дараа нь зээлдэгчид ямар нэг хохирол юм гарах уу? За энэ талаас нэг хохирол гарах нь гайгүй байх гэж бодож байна. Гэхдээ зүгээр тавьж байгаа аргументтэй нь би санал нийлэхгүй байна. За ямар аргумент тавьж ийн гэхээр засгийн газрын бонд гарганаа. За хүүн бол миний ойлгож байгаа нэг бодлогын хүү авц юм шиг. За тэгэхээр засгийн газрын бонд татвар төлтөө гэдгээр нэг жоохон давуу талтай. За тэгэхээр блокчейн ашиглаад сая гарч байгаа мэдээг бол зөвхөн иргэд компаниудад банкуудыг бол тэр бондыг буттаж авахыг бол зөвшөөрөхгүй гэж. За гол нөгөө аргумент нь юу вэ гэхээр илүүдэл мөнгөтэй банкуд олчлаар тэрийг зээл рүү гаргана гэж. За тэгэхэд төв банкнаас үн цаасах механизм хിവэрэл байгаа байхгүй. За тэгэхээр макро эдийн засгийн нөхцөл байдлаар бол одоо эдийн засгийн янз бүрийг тайлбарлаж байгаа. Тэгээ яг саний хөдөлгөөгөөр за банкуд илүүдэл мөнгөө одоо засгийн газрын бонд ч юм авч чадахгүй мэт чинь. Эдгээр зээл гаргана гэсэн ийм хүлээлттэй байгаад байна. За тэнгуй нөгөө төсөө банк чи өөрөө их том хөрөнгө оруулж байгаа. Дэлхийд яриач гэсэн одоо хамгийн том institutional investor бол банкуд байгаа шүү дээ. Банкуудын одоо янз бүрийн сангууд ч юм уу банкуд нүүрсэн. Тэр талаас харахаар яах вэ гэхээр эдийн засгийн доторгүй нөхцөл байдалд хөрөнгө оруулагч нар яадаг вэ гэхээр cash is king гэдэг бодлогыг барьж авдаг. Тэгэхээр боломжтой хөрөнгө оруулалт хийнэ. Эдийн засгийн нөхцөл байдал тааламжтай биш бол зээл гаргахгүй. Мөнгө барьж суучих. Яг тэгэхээр principal буюу гол мөнгө авч үлдэх нь чухал байна. Яг тэгэхээр банкуудын хувьд ийм байдалд орох юм бол нөгөө талаас хадгаламж эзэмшигчдийн хаан өмнө хариус хүлээсэн байх шүү. Тэгэхээр яав. Тэгэхээр яах вэ гэхээр ерөөсө хадгалах эзэмшигчдийн өмнө үүр хүлээсэн юм чинь мөнгөний бүрэн бүтэн байлгах дээр л анхаарал хандуул гэсэн. Тэгэхээр одоо байгаа зээлээ гаргах нь хүн гэсэн. А илүү буюу үгүй зээл өгөхгүй зээл өгнө. Гэхдээ хамгийн найдвартай эрсдэл багтай одоо компаниуд ч юм уу харилцагч нарт л үүн гэсэн үг байхгүй. А тэрнээс биш оо бид нар засгийн газрын бонд авч чадахгүй юм чинь төвл зээл гаргая гэдэг тийм одоо сэтгэл санаа гарч юм уу тактика багтай банкуд үйл ажиллагаа явуулдаг. Яг энэ чиний санзарч яхад банкуудын нийт активи зөвхөн хагастай тэмцэх зээл байгаа байхгүй одоо. Тэгээ бусд нь хаанаас ягаад бус юм дэшгэлээд байгаа банкуд. За бид нар банкуд бол засгийн газрын бонд байхгүй юм чинь одоо Монгол банкны үнцээс цаасан нь бол байшуулчих. Тэгээ тэр нь бол яг өгөөж нь баг зээл гаргаснаас а тэгтээ нөгөө талаас нь нөгөө чанаргүй зээл өндөр болохлээр чанаргүй зээлд одоо журмынхаа дагуу тэр нь одоо Монгол банкны журамч байх нөхөд олон улсын санхүүгийн бүртгэлийн дагуу нүүдлийн сан байгуулдаг. Тэгэхээр асуулт гарч ирж байгаа. Өнөөдрийн нөхцөл байдалд бараг төрөө илдэг 11.3% чанаргүй зээлтэй гэж байна. Тэр нь бүгд нь нүүдлийн сан байгуулах юм бол нийт багцсынхаа бараг 10% тэнцвүүц нүүдлийн сан байгуулах шаардлагатай гэсэн. Тэгэхээр энэ үед бол банкуд айл болох зээлээ хязгаарлах одоо зайшгүй шаардлагатай болчиход байгаа юм л та. Тэгэхээр одоо төрөний сонголт авахгүй. Өндөр эрсдэлт ягаад дараа нүүдлийн сан байгуулж алдагдлаа дөрөх үү? Эсвэл одоо мөнгөө бэлнээр нь хадгалаад байж байгаа гэдэг ийм хоёр сонголт авахгүй. Яг хөрөнгө оруулагч талаас. Тэгэхээр хамгийн зөв арга нь бол өнөөдрийн байдлаар бол сайн харилцагч нарыг зээл олоод эрсдэлттэй сегмент рүү зээл олохгүй юм л юу бодлого барьчих. Тэгэхээр наадах чинь одоо ерөнхийдөө эрсдэлтэй сегмент гэдэг маань одоо гол гол жидүүгийн ихэнх хүмүүс нь шүү дээ чинь жижиг зүүн үйлдвэрлэлийн. Тэгэхээр ийм нөхцөл байдалд хэрвээ засгийн газар банкд бондоо зарахгүй гэх юм бол засгийн газар нь чинь цаас гаргаад мөнгө хэрэглээл тий. А энд банк нь ч гэсэн өөрийнхөө үн цаасыг гаргаад банкудаасаа ингэ яваад ийм хоёр чих үүсвэртэй болоод мөнгө татар улам нэмэгдээд эхлэх юм бол эдийн засгийн итгэвчтэй нэмхээсээ гадна инфляцийн юм шүү.
Энийг яаж энэ хоёрын цөөр балансыг олох вэ? За одоо эдийн засгийн бас нэг жоон сэргэлтүүд анзаарэгдэт байгаа. Тэгэхээр банкуд бол тодорхой зээл олголтуудаа бий ирчимжүүлэх баг гэж бодож байна. Нэг маш техникийн асуудал ийм. Энийг одоо хүн болгон мэддгөө. Тэр нь банкны өөрийнх нь эрсдэл зах чадвар гээд бид нар одоо өөрийн хөрөнгө нэрлээд байгаа. Өөрийн хөрөнгө үйлэх баг хэвээр. Тэгээд tier 1 ratio гэдэг өөрийн хөрөнгө нэгдүгээр хөрөнгийн хүрэлцээ гэдэг нэг маш чухал харьцаа. За олон улсын валютын сангийн одоо хөтөлбөр өмнө хэрэгжсэн дагуу шаардлагууд нь бол нэлээд өндөржүүлсэн. За өнөөдөр ковид үед ингээд төр хугацаагаар хойшлуулсан байгаа. Гэхдээ хойшлуулсан ч гэсэн энэ утгагүй. Журмынхаа дагуу хэрэгжинэ гэсэн үг. Тэгэхээр банкуд бас тэрийг айх үдирдэнэ гэсэн үг. Тэгэхээр өөрийнхөө нөхцөл байдал дээр зээл бас хамаагүй их зээл гарах хэрэг бол одоо хязгаарлаж байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр tier 1 ratio хэр сайн байна? Дээрээс нь банкны liquidity гэдэг үр чадвар их чухал. Яг энэс чинь болоод манай олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүгийн хөтөлбөрт хамрагдсан. Гол зорилго нь болохоо банкудаа илүү эрүүл болгооч, өөрийн хөрөнгөө нэмэгдүүлээч. Тэгээ нэмэгдүүлчлээ гэсэн чинь давхар хөндлөнгийн хяналт хий гэсэн. Хөндлөнгийн хяналт хийгээд бол зарим болоогүй нахаад хий гэсэн. Тэр хооронд өнгөрсөн оны 5 сарын 23-нд 3 жилийн хөтөлбөрийн өчн дууссан. Бид авах ёстой мөнгөнийхөө авъя гэж хэлсэн мөнгөнийхөө хагасыг л авсан. Тэгэхээр өнөөдөр иргэдийн өмнө ямар байдал байгаа гэдэг зэрэгдгээд нөгөө банкуд нь яг өөрийн хөрөнгө олон улсын хэмжээнд тэдний шаардлагын дагуу нэмэгдэж чадаагүй юм байна гэсэн дүгнэлтээ суугаад байгаа. Та энэтэй санал нийлв. Одоо санал нийлэх зэрэг арга байхгүй шүү дээ. Угсаа дүгнэлт нь гарцсан. Сая вебсайт дээр ч гэсэн олон нийтэд ерөнхийдөө амжилтгүй дууссан гэд боллоо гэдгийг нэг өгүүлбэрлэл өгсөн байл их деталлууд нь оруулаагүй лээ. Тэгэхээр би яг би энэ юу болж байгааг тасардахгүй уншиж өөцөлдөж харж байгаа хүний хувьд бол хамгийн гол шалтгаан бол банкуудын өөрийн хөрөнгийг яг нэмэгдүүлсэн, яг хууль ёсны мөнгөөр зөвх ёсоор нэмэгдүүлж байгаа гэдэг нь нэгдэн дүгнэлт нь хүрээгүй. Тэгэхээр яг энэтэй холбоотой бас хөндлөнгийн тэр FATF гэдэг бид нар ичи саарж ихсаалтанд оруулчлаа. Тэр хүмүүс ч одоо ирэх гэж байна. Гэж байгаа тийм ээ. Одоо ирээд энэ сонгуулийн үеэр бид нар гарцсан ирээдүйд зүгээр ингээд тамга дараа болоо гэдээсэн. Тэгээд ирээд их болтой юм. Энэ яах вэ? Аль зэрэг зөрүүтэй гарах вэ? Энэ ярьцлах нь би их чухал зүйл гэж бодож байгаа. За шаардлагатай материалд үгсэн бах одоо Монгол банк болон засгийн газрын зүгээс хүчилсэн байдлаар шаардлагуудыг хангасан. Одоо харин жихэн бодит байдал дээр хэрэг хэрэгжин гэдгийг ярьцлахын одоо шугамар тулгын баталгаажуулах гэж ирж байгаа гэж би ойлгож байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн банкуд биш одоо бусад санхүүгийн салбарт гол тоглогч нарыг бас ярьцлагын одоо нэг хэсэг болно гэж би ойлгож байгаа. Тэгээд одоо хэр хууль журам мань жихэн амьдрал дээр хэрэгжин гэдэл одоо тулгын баталгаажуулах. Тий, энэ хүмүүс ирж ярилцах юм байна гэж ойлголоо тий. Ярилцлага бол орон даяар ч гэсэн бид нэр ахаад нэг байдлыг эргэж харах. Ер нь банкуудын үйл ажиллагаа банкуд ер нь одоо шир та бүхний хийж байгаа одоо хариуцж байгаа нийт хөрөнгө чинь зөвхөн 10.1 нь л тэр эзэдийн хөрөнгө болохоос 19 нь нийтийн хөрөнгө байхгүй тий. Тийм учраас олон улсад банкыг яг public company шиг ил тод байгаад шаарддаг. Тэгэхээр энэ шаардлагыг тэрийн болгон бас биелүүлэхгүй байгаа. Тэр утгаараа ер нь энэ банкуудын үйл ажиллагаа ил тод байх аль зэрэг чухал юм бэ? Бид шинэ дөнгөж сайхад зарим банкуудын эзэдийн хин гэдгийг дөнгөж зураг мургийг харж гээгийн дүрийг харж баясаж байлаа шүү дээ. Юу болоод байна гээ. За банкны үед ил тод байдал бол маш чухал байна. Ялангуяа одоо компани засаглалын үед бол банкуд бол нэр тэргүй одоо хэрэгжүүлэх хэрэгтэй. Эчнээ одоо энэ хүү борлох стратеги өрөөнд оролцсон байгаа ч гэсэн энийг үг нь хуультай ойлгүй банкуд компани сайн дураараа хэрэгжүүлэх зүйлүүдийн нэг юм болох гэж боддгий. За тэгээ компани засаглахэр бид юу ярьж ийнэхээр үүрэг эрх хариуцлага ил тод байдлын тухай ярьж байгаа. Тэгэхээр бол энэ нэг одоо чухал байна. Танай банкын эзэдтэй хий. За манай банкд бол 12 офц эзэмшигчтэй байдаг. За дотор бол бид нар хамгийн том офц эзэмшигч 20% сэтрүүлэхгүйгээд заалт оруулсан байдаг. Тэр одоо яагаад вэ гэхээр олон офц эзэмшигчтэй байхад зөв засаглалын хувьд бол нэг хүний одоо шийдвэрээр буруу шийдвэр гардаг. Ингээ бас зөв шийдвэр буруу зөв шийдвэр асуудал. Бас нэг хүний одоо шийдвэр бол бас тийм цохимжтой биш. Тэгэхээр бид нар олон талаас нь хардаг. Дээрээс нь одоо манай офц эзэмшигчдийн нэг дагуу тал бол яг institutional investor шиг одоо ханддаг гэсэн үг. Төлөөлөгч төс зөвлөлтөө өөрийнхөө хэрэгжүүлэх эрх үүдээ хүчдэг. Төлөөлөгч төс зөвлөл нь бол удирдлагын багта хяналт тавьж ажилтдаг. Стратеги одоо шийдвэрүүдтэй нь хамтар шийдвэр гаргадаг. Одоо ийм институт байгаа.
Тэгээд танай чивэл Европын холбооны банк гэж байх шиг тийм тодорхой хөгжлийн банк. Гэт гадаадын энэ том банкуд хувьцаа эзэмшдэг хэдэн хувийн гадаадын хэдэн хувийн монголчууд байдیں۔ За одоо манах нэг 70% нь бол гадаадын хөрөнгө оруулагч нар байна. Тэгээд санал цааны илтгээр EBRD байгаа, энэ Европын сэргийн босгалтын банк байна. IFC бол олон улсын санхүүгийн корпорац байгаа тийм дэлхийн банкны. Тэгэхээр яг энэ утгаараа Монгол улсад гадаадын банк оруулна л гэж яриад байдаг банкуд чи хас банкуд энэ утгаараа гадаадын банк болно гэж хэлж байна шүү дээ. Бас нэг амар нэг хэмжээгээр. Тийм ээ Монголд бүртгэлтэй гадаадын банк. Хэрвээ тийм юм бол гадаадын банк бол орж ирээл Монголд эдийн засгийн өөр болно гэж ярьдаг. Тэгээд танайх эдийн засгийг тийм өөр болгох хэмжээний томруулж байгаа болохгүй бай. Ийм асуудлууд байгаа. Монголын макро эдийн засгийн нөхцөл байдлаар бүх юм хязгаарлагдчихж байна. А ер нь бол нөгөө хөлн гутланда таарсан байх хэрэгтэй шүү дээ. Тий. Одоо нэг жишээ хэлэх гээд байгаа юм. Одоо нөгөө хүмүүс гадны банк орж ирээл одоо Монгол улсын одоо эдийн засгийг сайжруулалал банкны зээлийн хөнгө одоо нэг 2-3% болох ч эсвэл 5% болох ч ийм хүлээлт байгаад байгаа. За тэгэхээр нэг асуулт байгаа. Тэр гадны банкуд Монголд орж ирэх үү гэдэг нэг асуулт байгаа. Хэрвээ орж ирэх гэсэн бол одоо хитэн Монгол банк нөхцөлтэй өгөөд хүлээж чаа гэдэг. За тэн дээр бол ер нь баг бах тий. Танай банкд хэдэн хүн ажилладаг нийт? За манай банкнд бол нийтдээ 1300 хүн. 1300 хүн. Хэдэн салбарт? Нийтдээ 80 гаруй салбартай. Монгол улсын одоо бүх аймагуудад бол салбарт. 80 салбарт. Тий нийт нь. ATM-д. ATM-ээр бол одоо нэг бараг 400 гаад ATM баг. Гэхдээ банк болгон ATM гаргаад банк болгон нэг дөрвөлж юм тавиала. Банк болгон POS гэдэг ингээд худалдагчийн хажуу баахан машин хинч толгой нэргээд олдтгүй. Энийг хизээ энэ Монголын банкуд нэг болох гэх бусад орон шиг. Имчтэй ATM гэдэг тэгэхээр гадаад орон ч гэсэн банкуд өөрсний ATM-тэй байдаг. А хажууд нь өөр одоо гуравдагч байгууллагууд өөр ингэсэн ATM байгаа. Тэрийг одоо гадаад явж исэн хүмүүс бол харах байх. Одоо чинь нэг 7-Eleven ч юм уу нэг брэнд гүд ч юм уу тийм ATM үү. А том банкуд бол бүгд өөр ингэсэн ATM-тэй. За босын үед бол таны хэлж байгаа маш зүг. Ер нь ихних одоо хөгжсөн орнууд бол босуудыг бол өөрснөө эзэмшдэг. Дандаа нэг тусдаа компаниар явуулдаг. Тэгэхийн тулд яах вэ гэхээр одоо дэндээ олон банк байгаа болохоор их үсрэлтэй хоорондоо тэмцэлцснээс одоо өрсөлдөөнөөс болоод бүгд одоо босоо авч тавьдаг зүйл байна. Тэгэхээр тэрийг шийдгийн тулд яах вэ гэхээр банкуд хоорондоо нэгдэж ижил тэр нэгдсэн зохион байгуулалтад орох хэрэгтэй. За та бүхэн яг энийг бол бүр наривч хийж тусдаа ярих тусгай цаг хэрэгтэй байна. Өнөөдрийн гол зорилго бол та эдийн засгийн байдлыг банкны Лонгогийн шалгалтууд тэгээд энэ зээлжих зэрэглийн тухай ярих байсан. Тэгээ энийг үндсэндээ ярьчлаа богино хугацаанд. Их баярлалаа танд амжилт хүсье. За танд ч гэсэн баярлалаа. Баярлалаа. За хүн төзөгчтэй манай дефакто нэвтрүүлгийн зочноор өнөөдөр Хас банкны гүйцэтгэх захирал ноён Цэвэгжив оролцлоо. Баярлалаа.